Гэргий өлзий тэмбэрлэлийн төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж Ханаа Бат тогтоохоо хөө Баярбаатар, Гаалбадрах, Батэрднараас нэгсэн хүндэтгэл илгээснийг зориулахаар залгаж байгаа. Байна уу? Байн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан намарч байна уу? Аа, та баярлалаа. За, өлзий тэмбэрлэл мөн үү? Аа, мөн бай. За, танд өнөөдрийн энэ онцгой өдрөөр оршилон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэттэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэнд хүргье. Мэдлээч, мэдлээч. За, гинтийн мэлэг сэтгэлийн цацал тусдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа танд минь мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Сайн сайн. Яахгүй. За. Зөндөө олон хүмүүс байх. Чи миний тэнгэрийн гэлж, чимээгүй ирсэн дурлан гэлж, тийм ээ хайр минь чи миний зүрхэн тэмүүлэн асах зүрхний эзэн, хан хорвоод биенээ олсон сэтгэлд минь хатан байх заяа тайвар зэцэг, гэр дүрэн нэмсгэлсэн гэргий заяа тайлан гихнэр, галыг минь бадрах гэргий ган тулганы минь эзэн, гарсан гаргасан үрсийнхэн ижи, ган бат итгэл сэтгэлийн минь эзэн, насаран харилах зүрхний эзэн, намайг их сэтгэлийн эзэн, насны ганцхан хань минь чамда, нартад ирсэн баяр өдөр, төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Ханыгаан уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Чи минь миний амьдралд мандсан нар минь юм шүү. Чамаараа гоёж энэ хорвоо минь дандаа дүүрэн явдаг шүү. Хандаа маш ихээр хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе гэж хүндэтгсэн хань бат тогтхоос нь мөн энэхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоймгүй хүнтэн ээжтэй маш их хайртай шүү ээжээ. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Дандаа жаргаж, урт удаан насалж, урт удаан хүүгүүддээ сургаалan хайрлаарай. Өрс бидэндээ хайрын хуваагаарай. Хайртай шүү ээжээ гэж таны үргэлжлэл хангар сайхан хүү Баярбаатар, Гаалбаатарх, Батэрдэн нараас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байна. Тэгэхээр хайртай ханда эрхэм хөвгүүддээ зориулж хэлэх сэтгэлийнх нүгийг нь мөчөд сонсъё. За хандаа болон хүүхдүүдтэй хандаж юу гэж хэлмээр байна? Бичлэг болоод хадгалагдаад үлдэж байна. Байна уу? Хань уу? Байна. Хань болон хүүхдүүдтэй хэлэх үг байна уу? Бичлэг болоод хадгалагдаад үлдэж байна. За, хүүхдүүдтэй хайртай шүү. За тэгээ нэгэн сайхан дуун цацлыг ханаас нь гэргийд минь хүндэтгээ зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Уцаас халгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, баярлалаа. За тэгээд эрхэмсэг гэргийдээ гэргийдээ маш ихээр хайртай шүү. Гэргийг минь гээгүүлэх. Гэргий заяа чамдаа. Гэгэлэг сайхан өрсөн минь надад заяасан эрхэмсэг шүтэн чамдан дандүүхээр хайртай. Нүдэрийн учирсан хань минь нуган өрстрүүлсэн хайр минь нухчааврыг хамтдаан туулах нинжин сэтгэлд нандин минь хосорон тулдаг өрчдөнгийн хоёр дахь дугуй болж эргэх хүч хорвоогийн алаг өдрүүдийг жаргалаар дүүргэх хэлж андуу эндүү бодлын минь асуулт хариулт хань аархуу залуу насны минь даруулга болсон бүсгүй аав гэх хүндтэй нэрийг хайрлсан амьдралын бахархал чамдаа гэр бүл чинь дэндүү хайртай чи миний хорвоогийн хамгийн сайхан хань хамгийн сайн ээж шүү. Айлын зүудний суяатай хондог 15-ны саран минь аавын гэрээс анхлан дуудсан алгхан зүрхний сорон зэн минь дэхөө гэрийг минь гүйгүүлсэн гэргийн минь ээж минь юмахөө нартад намайг илгэсээр яваа насны ганцхан хань минь дэхөө сэтгэлийн цайнаас амтагдаад байдаа итгэлийн гэрэлт наран минь алдаж онход минь адилхан зовдог амьсгал нэгэн Эх дэлхийг бүүэн дугаар уяраасан. Ижийн хайрын үргэлжлэл энхрийнхэн. Энэ насны минь хайрын цэцэрлэг, энэрл хайрын шүтэн үзэсгэлэн төсгүй. Миний л гэргээ. Энэ л хүний ертөнцийг хайраар гэрэлтүүлсэн, эргэх орчлон хорвоог инээмсэглээрэн гоёсон, хүмүүний сэтгэл зүрхийг хайр энерлээр чимсэн хатангоо марлын удам Монгол бүсгүй миний гэргээ. Уул ингэр дургсан үзэмж гоо цэцэг юм, өрхөн салхиар хөглөгдсөн уянгалаг аялгау юм. Үүрийн гэлан шиг ялалдсан үзэгсэн төгөлдөр юм. Үнэгчлэн нойрсог үрсийн бүүвэ чи Монгол бүсгүй миний л гэргий. Өдийг хүртэл бүхнээ зариул зүтгсэн. Өнөөдөр хиймэр жаргалын минь наран өөдөө дэвших амьдралын утга учир чамдаа баярлалаа. Хайртай шүү ханда гэр бүл нь баярлалаа. Нэсвэрийг минь ургуулж өгсөн. Үнэнч ариухан гэргий минь дээ. Удам орчлонгоос буцхын цагт минь Уйсаар үлдэх өөрхий минь дэхөө. Гэрийг минь гүйцэлсэн. Гэргий минь ээж минь юмдахөө. Нардад намайг илгэсээр яваа. Насны ганцхан хай минь дэхөө. Гэрийг минь гүйцэлсэн. Гэргий минь ээж минь юмдахөө. Нардад намайг илгэсээр яваа. Насны ганцхан хай минь дэхөө. Насны ганцхан хай минь дэхөө. За энэ ертөнц хорвоогийн хамгийн дэгш дүүрэн дэлгэр жаргалыг танд болон таны гэр бүл амьдрал хүсье дурсамж дүүрэн сайхан баярлаараа баяртай. За баярлалаа, баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан бахархал хандан хөөрхөн өрөлстөн ханзгар өрслөнгийн хамаг л дэлгэр дэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлэн өрөн хүндэтгэн хүсье.